дэмжиж байна. Бас төрийн албандас их олон жил ажилласан юм байна. Тэгээд би танд бас нэг хоёр асуулт тавья. Нэгдүгээр асуулт нь энэ төрийн үйлчлэгний албан тушаалтанд олон жил удирдах албан тушаал хийсэн. Ийм амьдралаа мэддэг, ийм дадлаг туршлагатай хүмүүс төрийн захиргааны албан тушаалтанд орохдоо нөгөө эрхэлсэн төшмөл, дис төшмөл гэдэг энэ зүйлүүд нь байхгүй болчихдг. Энэ тал дээр одоо бас нэлээдгүй арга хэмжээ авч ажиллахгүй бол нөгөө төрийн захиргааны албан тушаал дээр тавьдаг шалгуур, шаардлагыг чинь хангасан хэрнээ ингээд тээцгийн албан тушаалтан болохоор тээцгийн одоо эхний шатлаар ч гэх юм уу нөгөө нэг дис төшмөл, тэрмүүн төшмөл ч гэх юм уу ийм зүйл нь байхгүй, цалин ус нь буудаг юм асуудал байж байна. Тийм учраас энэ дээр бас нэг өөрчлөлт бас гарахгүй бол болохгүй байна гэдгийг бас хэлмээр байна. Тэ энэ дээр та ямар бодолтой байгаа юм бэ гэдгийг. За хоёрдугаар асуудал түрүүн ярьж байна. Ер нь төрийн албаачдын ёс зүйн асуудал, ёс суртахууны асуудал, хүний төлөө одоо бас чин сэтгэлээсээ ажиллах асуудал, хүмүүнлэг байх асуудал нэлээд дутагдчих байгаа. Энэ тал дээр одоо ямар арга хэмжээ зохион байгуулж ажиллах юм бэ? Үнэхээр сүүлийн жилүүдэд энэ гарч байгаа гэмт хэрэгчт юм уу, гарч байгаа ямарваа нэг энэ зөрчлүүд бол дандаа одоо төрийн захиргааны албан тушаалтан болон төрийн удирдах албан тушаалтнууд ийм гэмт хэрэгт бас холбогдож байна. Тэгээ энэ дээр бас та ямар одоо бас арга барил гаргаж ямар одоо бодлого хэрэгжүүлж одоо ажиллах юм бэ гэж ийм хоёр асуулт асууя. За, нэр дэвшигч Амар Төгс 83 дугаар микрофон. За, асуултанд хариулъя. Нэгдүгээр асуудлын тухайд бол үнэхээр яг одоо туршлага, ур чадвар хуримтлуулсан тэгсэн атлаа одоо англил зурж байгаа энэ асуудал дээр бол бид нар олон улсын туршлагуудыг илүү төлхөө харж үзэж энэ тал дээр зохицуулалт, уян хатан зохицуулалтыг бий болгох шаардлагатай гэж ингэж харж байгаа. Гэхдээ одоо төрийн захиргааны бодлого боловсруулах үйл ажиллагааны мэрэг зарчмыг бол бид үндсэн зарчмаа болгосон. Энэ зарчмынхаа хүрээнд бид бий болсон ур чадвар, чадамжийг яаж хэрхэн үргүйчтэй ашиглах вэ? Энэ одоо нэг зүйл маань төрийн захиргааны албан тушаал томилогдох ажилтныг зөвхөн одоо ажилласан жилээс гадна мэрэгжил ур чадварыг мөн одоо ёс зүйн харилцаа хандлагыг үнэлдэг ийм одоо тогтолцоог, сонгон шалгуулалтын тогтолцоог бий болгох талаар болж бид олон улсын байгууллагуудтай төслүүдтэй одоо хамтарч ажиллаж байгаа. Тэгэхээр энд одоо өөрчлөлт одоо гарах боломж бид ирэлхийлж явна. За, ёс зүй одоо ёс суртахууны тухайд үнэхээр энэ одоо үндсэн ажиллагаа хийх, үйл ажиллагаагаа хэрэгжүүлэх энэ хүрээнд бол тухайн хүний харилцаа хандлага ёс зүйн асуудал бол нэгдүгээр тавигддаг. Аливаа шийдвэрийг гаргахад ёс зүйтэй байх ийм шаардлага төрийн албан хаагчдад бол өндрөөр тавигддаг. Бид ёс зүйн асуудал дээр төрийн албан хаагчдын ёс зүг дээшлүүлэхэд бол байгууллагын ёс зүйн зөвлөлүүдийг илүү төлхөө ашиглаж ийм одоо тогтолцоогоор бид ёс зүйн одоо сургалт, судалгаа, чадвар бэхжүүлэх энэ ажлуудыг хийн. Мөн төрийн албан хаагчдын үйл ажиллагааг сайжруулахдаа тавигдж байгаа шаардлагын хүрээнд цогц чадамжийн одоо хэрэглэгдүүнийг оруулж ирж байгаа. Тэгэхээр энэ цогц чадамж гэдэг зүйл маань юу вэ гэхээр одоо олон улсын практик туршлагаар нэвтэрч төрийн байгууллагуудад төрийн одоо жинхэнэ албан хаагчдад бол тавигддаг зөвхөн мэрэгжлийн техникийн ур чадвараас илүү бусад чадвар, чадамж одоо үйл ажиллагаагаа хэрэгжүүлэх боломжууд нь ямар байдаг вэ? Тэр боломжуудыг нэмэгдүүлэхэд ямар одоо дэмжлэг туслалцаа болон зохицуулалтууд хэрэгтэй байдаг вэ гэдэг энэ шинэ арга хэрэгслүүд байгаа. Тэгэхээр бид энэ одоо арга хэрэгслүүдийг ашиглах замаар одоо 900 мөн нөгөө талдаа 900 асуудлуудыг чадвар бэхжүүлэх үйл ажиллагааг зохион байгуулах, нөгөө талдаа хариуцлагыг одоо чангатгах хууль ижил тэгш үйлчлэх ийм болцоо нөхцөлийг хангаж ажиллах ёстой гэж ингэж харж байна. За, одоо Цэрэн жамцын мөхцөг гişü асууя. За, тэгэхээр төрийн албаны зөвлөлийн орон тооны гişü нэр дэвшиж байгаа Цэнд Даваагийн Амар Төгсийг дэмжиж байна. За, тэгээд энэ ташрамд одоо төрийн албаны зөвлөл замун гендерийн үндэсний хорооны одоо гişüдээс тодорхойлолт хуулиудын бэлтгийг бас асуумаар байна. Төрийн албаны зөвлөлийн үйл ажиллагааны 4.3.1.2-т байгаа.